Оюутуулгын компани 2017 оны 10 дугаар сард анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн дэргэдэх хөдөлмөр орчны эрүүл мэндийн институтээр Өмнөгов аймагт уурхайн талбарынхаа 90 ажлын байрны 329 ажилчинд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгэжээ. Улмаар үнэлгээний тайлангын үндэслэн 200 ажилчныхаа хөдөлмөрийн хэвийн бус нөхцөлийг хэвийн болгон өөрчилж, хэвийн бус буюу хүнд хортой нөхцөлийн 13% нэмэгдлийг нь хассан байна. Тэгвэл энэ нь анханасаа компанийхаа цалингийн зардлыг хэмнэх гэсэн хууль бус ажил байсан гэж тус компанийн үйлдвэрчний нийлэл холбооноос мэдэгдлээ. Тодруулбал хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх эрхгүй байгууллагаар үнэлгээ хийлгэж, түүнийг ашиглан цалин хассан гэдгийг нь тогтоосон гэж байна. Анагаах ухааны их сургуулийн дэргэдэх эрүүл мэндийн орчин судлалын институт нь хэвийн бус ажлын байр, хүнд хортой ажлын байр хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх эрхтэй байгууллага бишээ гэдгийг тогтоосон. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн судлалын төгөөдөг байгууллага нь ганцаараа хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх үндэслэлтэй юм а гэдгийг гаргаж ирсэн. Хэвийн бус хүнд хортой нөхцөлийн хасагдсан ажилчдын хэвийн бусын буцаан олгох, дээрэс нь хэвийн бусын нэмэгдэл нь ороогүй хугацааны нөхөн төлбөрийг эргүүлэн олох талаар хүсэл тавьсан боловч оюутан хувьцат компани хүлээж аваагүй. Тэдний хэлсэн үндсэн шаардлага нь юу гэхээр үндсэн хариулт нь юу гэхээр Монгол улсын хууль тогтоомжийн тодорхой биш байдлаас энэ асуудал үүссэн байна гэж хэлсэн. Бидний ажлын байр бол цахилгаан станд, юу дулааны станд, одоо сэвэрлэх байг уламж, дээрэс нь одоо шатрын түгээх станд агуулах зэрэг одоо ийм газруудаар одоо байнга ажилтгүй байгаа. Энэ ажлуудын ажлын байр нь тэгэж угаасаа 77-р тогтоод зааснаар жагсаалтанд энэ ажлын байр нь хэвийн бусаар орсон байдаг. Нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн 2 хууль тогтоомжийг зөрчин цалингийн хүнд хортой нөхцөлийн 13% нэмэгдлийг нь хассан энэ асуудлаар үйлдвэрчний нийлэн холбоо хөдөлмөрийн хамтын маргаан үүсгэсэн ч оюутуулгын компани оролцоогүй төдийгүй тэдний эсрэг нийслэлийн захиргааны хэргийн шүүхэд хандаад байгааг хэлж байна. Ажиллагчдын зүгээс өсөж байгаа тэр гэрээний хэрэгжилттэй холбоотой маргааныг үргэлжлүүлэхгүй байх үүднээс оюутлахаа компани яаж ийн гэхээр нийслэлийн захиргааны хэргийн шүүхэд хандсан байж байгаа. Хууль дээр хандсан байж байгаа. Тэгэхээр энэ хандсан асуудал нь өөрөө хөдөлмөрийн маргааныг үргэлжлүүлэхгүй болж байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр нийт энэ 200 гаруй ажиллагчдын хөдөлмөрийн нөхцөлөнд орцсон энэ цалин өсөө нэмэгдэл өсөө авч чадахгүй байгаа энэ байдлыг нь удаан үргэлжлүүлэх ийм хүсэлтэй байгаа гэдгийг харагдаж байгаа юм аа. Оюутлаг компанийн зүгээс хөдөлмөрийн хүнд хортой нөхцөлийн үнэлгээ хийх хэрэггүй байгуулгаар үнэлгээ хийлгэж түүгээрээ хууль бусаар цалин хассан гэдгээ хүлээн зөвшөөрөхгүй хамтын маргаанд оролцохгүй шүүхэд хандаж байгаа нь цаг хожиж цаана цалингийн зардлаа хэмнсэр байгаа хэлбэрнэ гэж хардаж байгаа нь үйлдвэрчний нийлэн холбооноос тайлбарлалаа. Түүнчлэн асуудал шийдэгдэхгүй ингэж жил тойрч байх зур 200 ажилчин хүнд нөхцөлд нэмэгдлэг ажилласаар байгаад зохих хууль хяналт хөдөлмөр нийгмийн байгууллагууд нь анхаарлаа хандуулахыг тэд хүссэн юм.